Юу яацгаана өрн хэцүүдээ. Хүү яа, миний хүүхлээ, ёо ёо, ямар аймар юм. Ана нөгөө чи дэлшээ штэ. Унши. Унши да чинжа. Унши да ани. Чану миний хүү. Хэн гэдэг вэ нааш харах юм. Хүүшээ боличгээ. Кант уншичи да. Хөө атмана. Яах вэ орж илээ гэлээ. Нэ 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 нэ. Авьяас үзүүлч манайхаа. За. Ая зулаа. Та хэдийг бүжиглчтэй ганц. За, ганц бүжиглч. Влогны видео шүү заяа. Аа, тэр миний охин дунд алчин дөө нэрэн гэсэн. Одоо надтай хамт аймшгийн байшингийн аялал хийх үү та нар? Би угаасаа найзтайгаа очсон юм уу? Тийм. Оо за, үшээ надаас төрлөө очсон гэдэг нас. Бид нар хаашаа очих вүлээ? Бамар дүүргийн Девизийн барилга руу очиж сүнсний анхууч хийнэ. Хөш ирэх шэнэ. Миний чарилэг хүн сайн уу? Сайн өгч. Нааш энэ камер руу. Аа. Зулаа. Мөнх. Амарлан. Ийм хөөрхөн арш маама шиг хүүхдийг хартаа. Энэ хүн хэн гэдэг лээ? Чин зэрэг. Энэ атан маань хар. Нутгийн атан маа. Харагдаж байгаа шиг биш ээ, чи их даруухан тийм ээ миний хүү. Шинэ явах юмтан байгаа юм болоо охидуудаа. Байгаа л. Хэт юм бэ явж шүү за. Та наа аймаг хаанаас авсан бэ? Аян аймгийн хотоос авсан. Аа, хэдэн төгрөгөөр авах вэ? Мэдэхгүй. Нэг аймар хямдхан авсан. Аа, 25 сая. За, чи та над эмгэ хаанаас авсан бол, хэдээр авсан бол? За. Ээж авч ирсэн. Аа, тийм үү. Ийм та ямар аймар баян юм бэ? Та энэ их хөрөнгийн эх үүсвэрээ хаанаас олсон бэ? Аа, газраас олсон. Газраас олсон. Үй, сайн уу? Хөөй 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 хөөй. Тэд нар аймар олонтой явж байна л даа. Энэ хатаа. Миний хүнд яг нэг хэл Дан сүнсний ангуучд явж байна. Тийм ор юм. Батаа харагддаг юм жигээ. Батаа харагдахгүй сая. За, Левицийн барилга дээр ирлээ. За, Иймэрхүү юм байна. Гэрээ мэрээ аймар яваад. Тийм. Гэрээ гэж амьтан биш өөр юу? Йоо, яста хөт. За. Тэр сүнсний нэг хүйтэн байдаг. Энд хүйтэн байна. Гадаа яснаас хүйтэн байна. Йоо, хэлээд магадгүй. Одоо харанхуй ер нь энэ камер дээр гайгүй харагдаж байгаа ч гэсэн энд бол ерөнхийдөө айгүй юу байна. Харанхуй байна. Дотогшоо бол айгүй харанхуй байна тий. Манайхаа. За, энд. За, орцгооё. За, энэ баррикадтайгаа орно. Тэгээд нөгөө надад одоо өөр тань болоод орчих хүн олддоггүй. Тэгээд за, та нар энийг хамгийн гол нь худлаагаас айлгаж тэгээд зохиомлоор чимээ гаргаж болохгүй шүү. За юу хүүхдүүд ээ. За юу. Око. Welcome to Monster House. Go. За, гэрэл асаалаа. Хүн байна. Өмнө манайд нэг жаахан дүү энд найзуудтайгаа ирсэн гинэ. Нэвт салхилж гин. Тийш очиж үзье. Энэ дотор нэг юм байна. Ха. Битгий юманд хүрээрээ заяа. Юу нэг хамаагүй чадахгүй гэсэн. Яг гэнэ тэр комментэн дээр Тэгсэн мэт. За явцгаах уу? Энд ч тэгээд сүнс байх шинж алга дөө. Ерөнхийдөө хүмүүс айгүй их ирдэг юм байна. Нөгөө сөгнөрийн барилгыг бодох юм бол нөгөө юу асан учраас. Тэгээд жоо чимээгүй явъя төхөө. Нөгөө үзэгчдээ хүндлээд энд болохоор ингэ шатсан бэлэг. Энд болгоомжтойгоор доод талаа хараарай. Манай хоёр энд зогсож. Энд нэг шатсан юм шиг л юм те. За гарцгаая хүүхдүүд ээ. Энэ шалнаас болгоомжтой байгаарай за юу. Доор гараа тэгэхгүй сурч мөрөд амар ш. Йоо, энэ ч тэгээд онц юм байхгүй юм дөө те. Цонхгүй болохоор ер нь ийм байдаг юм билээ. Тэр өмнөх миний очисон газар болохоор бас тийм байсан. Бүгдээр нь шүү дээ. За яа. За яваарай. Шуу шуу шуу. Алтан. Йоо, ямар аймхай бэ? Унаа унаа та хэд болгоомжтой яваарай. Ханаа дагаж явгүй. Битгий ирмэгээр нь яв. Наа чи ба ба баасан. Тэгээ энд орж ирээ баагаа сууж идэх хүн гэж бас байх уу? Тийм ээ хүүхдүүд ээ. Энийг бол тусаа янз. Энд яга фокус хариад байна. Нэр бил ямар самбар юм шиг байж байна. Энд бол ингээ буулгаад хагалаад хагалаад байцсан. За явцгаая. Хүүхдүүд ээ болгоомжтой яваарай. За за энд ч юм болоо. За сүнсний ангуучдаа та нар юу гэж бодож байна? Хандан ууртай яваа. Шатны ирмэгээс хол яваарай. Ханаа дагаж яв, ханаа дагаж яв. Ханаа дагаж бол арай байгаа. Аа ми утсандаа анхаарч байгаа унаваа миний гүнжээ. Чи одоо энд амьдрах гэдэг. Үгүй энэ юм. Утсаа унагаач ба. Үгүй доошоо дахиад юм юм. За болъё. Наашаар миний хүү нааш. За манайхаа нааш. Одоо зам хараа. Манай Батаваач ёстой зоригтой байна оо. Мундаг. Тэгэхээр энэ бас доор юм бас арай зөөр юм байдаг юм байна. Нэш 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 нэш. Энэ хараарай. Энэ гэхдээ том өрөө тий тий амар том өрөө. Яг энэ дээр шууд оруулах тий. За хүүхдүүдээ наашир. За зээж худлаа юм байна дөө. А? Anybody is here? За гүнж нараа унав. Энд харшлага байхгүй штэ. Унав унав. Нэгнийгээ битгий түлхчихээрэй хөөе. Хаана дуугарсан бэ? Энийг сур тур хатаг. За буцгаая. Юу болоо? Чи ганцаараа энд юу хийж явж байгаа? Наа шат руугаа нэгнийгээ түлхчих хөөе. Энэ арай Хүүхдүүдтэй явна гэсэн сэтгэхгүй ажил. Гурван дээр адилхан юм байна. Бүгдээрээ адилхан юм биш, адилхан адилхан адилхан. За. Наашаа Батаа явъя гэнэ. За буцгаая. Энд ингээд хашлага байхгүй. За наашаа ханаа дагаа яваарай. Ханаа дагаа яваарай. Энэ зөвхөн хэлбэртэй л газар шүү. Зөвхөн хэлбэртэй. Ийм л юм ярина дөө бид. Тэгээ үнэхээр сүнс чөтгөртэй юмтай газар бол үнэхээр бичигддэм байлээ. Тэрийг өмнөх бичлэгэн дээрээс та нар үзээгүй бол энэний өмнө орсон бичлэгийг үзээрэй. Тэрэн дээр бол маш аимшигтай зүйлс анзаарах тусмаа айгүй олон гарч ирж билээ. Тэгээ энэ бичлэгэн дээр бас яг ямар гарахыг мэдэхгүй байна. Ийшээ явах. Яагаад өөрөөр өөр Тэгээ яг бичлэгийн edit хийж байгаа үед бол ялангуяа маш сайн мэдэгддэг юм билээ. Тэгэхээр edit лж явах үедээ би юм анзаарагдвал ямар муухай өмхөн нэртэй юм бэ тий. Пүү чарт. Янз бүрийн юм анзаарагдвал би тэгээ тайлбартаа оруулна. За нэг орцоор л орлоо. Тэгээ ямар ч байсан энд бол юм байна гэж бодохгүй байна энэ ч угаасаа байнга хүмүүс ирж идэм юм байна. Тэгээ ийшээ орно гэвэл өнөөдөр одоо бүр худлаа болох байх. Дараачихаар орох уу болих уу? Оръё. Оръё. Нэг орчих уу? За энэ хараа. Ана энэ зөөр юм уу? Зөө. Би сайн дэлгэр өнгө хийчих. Оо мундаг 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 шүү. За явъя. Энэ нь бас мөнгө юм. Шээс баасан юм гарч шүү дээ. Эндээс нь. Харин Санчир тоглоомноос гарч байгаа юм уу те? Орох юм уу? Энэ миний хардаа ингээд нурж унсан байгаа байхгүй юу? Ямар аймар юм бэ? Ер нь аюултай юм байна болио тэхүү хэдүүлээ. Тэгээ тэгээ. За явъя миний хүнш. Батаа нааш явъя. За та нарт ямар байна? Аймар. Би оноо өгөхгүй 10 хүртэл. За нэг 10-аас 10-аас 4, 10-аас 5.5. 10-аас 8. А? 10-аас 4.5 манай 10-аас 8. 8. Яана миний гүнж айсан юм аа. Хин Батаа чи 10-аас хэдэн оноо өгөх юм? Аймар. 10-аас 4.5. Чи харагдахгүй маа ерөөсөө. За би хэдэн оноо өгнө гэж? За. 10-аас 2. 2. Тэ. Би 10-аас 5. Одоо цаадлах руу явах уу? Одоо яах юм бэ шиг. Дархан шиг тий. Тэ. Одоо тэгээд Оросуудыг. Оросуудын ер нь тосгон маягийн байсан юм билээ. Тэгээд хамгийн гол нь тэгээд Оросуудыг хөөж гаргахад буцалж байсан цай май хоол нь тэр чигээрээ үлдээд ингээд бараг унтрааж амжихгүй хөөгдөж байсан гээд тоор. Зүгээр яг хэрвээ тэгээд Оросуудыг гаргасан л юм бол яагаад ашигласан чигээр нь байлгаж яг болоогүй юм те. Манайхан бас юмыг бас бүтээж чадахгүй сөнөөж бас чадах юм а гэсэн бодол төрж байна. Тэгээд хэрвээ энд яг ингээ Оросууд байсан чигээрээ байсан бол яг энэ хотхоноос тэлээд те. Юу Багануур цаашаа аймшигтай гоё болох байсан байх гэж би л бодож байна. Тэгээ бас хайран юм даа. Харамсах сэтгэл ч төрж шүү. Тэр байрны нэг давхарт л хүн амьдардаг гэнэ. Тэгээ дээшээ. Тэгээ яг бүр аймар бүгдгээр нь орно гэх юм бол бараг энэ чинь хичнээн цагийн бичлэг болох юм байна. Тэгэхээр өнөөдөр зүгээр ингэсийгээ болио. Надаа нөгөө Сөгнөгөрт явж байхад төрж байсан шиг мэдрэмжүүд бол ерөөсөө төрсөнгөө. Тэгэхээр зүгээр байх аа. За юу ч гэсэн яахав те. Дараачин газартаа ирчихлээ. Ямар ч байсан орлоо, харлаа. Сонирхолтой л. За энэ хүртэл үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр удахгүй уулзцгаая. Тэ манай үзэгчдэд баяртай гэж хэлээрэй. Баяртай. Баяртай. Үзсэнд баярлалаа. Баярлалаа. Лайк дараарай. Нэ өөр юу лээ? Өөр subscribe.